Бацгаана. Дөнгөж сая Daiso очоод ирлээ. Тэгээд Daiso-гоос юу авсан гэдгээ харуулъя. Нийтдээ 31 мянган вон болсон. Тэгээд 31 мянган вонд юу юу авч болох талаар та нартай санах болно. Яг нэг тийм ч зүртэй зүйл шүү дээ. А, энэ болохоор нөгөө нэг сая мэргэд машины альчуур авсан байхгүй. Тэгээ энэ ингээд 5000 вон гэжсэн. Энэ амар гоё том. Тэгээ уссан авдаг альчуур гэсэн. Сая тэгээ машина угаалгачаа бид хоёр орчих гад хэрэгэлчихсэн. За, тэгээ мэдээж нүүрний хөвөн 2000 вон. За, энийг ингээ авчвал амар байдаг байхгүй. 1000 вон. За, тэгээд 3 сар тутамд ер нь бол энэ нөгөө махны модоо сольж байгаарэ гэдэм бэлээ. Тэгээ солих цаг нь болсон учраас махны мод 3000 вон. За, тэгээд 1000 вон салфетка. Дотроо 150 ширхэгтэй. Чихний хувин 2000 вон. За, тэгээ энэ болохоор амар амар эдэн гал тогооны альчуур, угаад бас хэрэглэж болдог нэг удаагийн. Энэ ингээд 5000 вон. За, энэ болохоор пледэг арчдаг салфетик 1000 вон. За, бид хоёр хувцсныхаа наалтыг солих гээд хувцсны наалтаа исоосон 2000 вон, нийлээ 4000 вон. За, тэгээд мэргэдийн сахлын доторх 1000 вон. За, бох 3000 вон. За, тэгээ хамгийн сүүлчийнх нь А төвийн тэр 3000 вон. За, ингээд нийлээ 31 мянган вон боллоо. За, тэг баярлалаа, баяртай юм лээ.